Хай, сайн байцгаана уу? Биш, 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 биш. Ба. Яагаад юм бэ? Голон тайван, зүгээр тайван тайван. Анхны бичлэг зүгээр л тайван бай. Зүгээр л хэдэн үг хэлнэ, тэгээд зөв дүрснүүд оруулах сайн зүгээр. Тайван голомт хийж чадмал аваа зүгээр л YouTube тий ялгаа байхгүй, Facebook ялгаа байхгүй. За минь сайн байцгаана уу? Тэгэхээр намайг Лхагвасүрэн гэдэг. Энэ бол миний YouTube дээр анхны бичлэг. За тэгэхээр та бүхэн маань сайхан аварж гин үү? Тэгээд YouTube дээрх анхны бичлэгээрээ би та бүхэнд юу хүргэх вэ гэхээр янз бүрийн тийм ийм тийм юм хүргэхээсээ илүүц хамгийн анхны бичлэг болохоор зүгээр өөрийгөө бага сага та бүхэн танилцуулах болно. Тэгээд бичлэгээ тав тухтай сууж үзээрэй. Хэвтээд ч юм уу хамаагүй зүгээр үзээрэй. Тэ. Дуустал нь хамт байгаарай. Тэгээ анхных болохоор жоохон сандарч байна тэ. Тэгэхээр би яав. Ой, найруулагч дүрсөө өөрөө. Дүрс аа за баярлаа. Тэгэхээр би ямар нэгэн алдартай рэпер, геймер, тамирчин аль эсвэл влог хийдэг, бүр гадаад хүүхэлдэйн кино, уран сайхны кино хийдэг, аль эсвэл армийн хурандаа ав засварчин, комедиан би аль нь ч биш. Тэ, би зүгээр л жирийн нэг хөдөөний малчин айлын хүү. Хөдөөний өдөр гэдэг ерөнхийдөө тийм те нэгэн хэмийн аймар олон өдрийг өнгөрүүлдэг байхгүй юу? Тэгээ яг яагаад би YouTube нээх болсон бэ гэвэл учир шалтгаан нь ердөө энгийн. Би багасаа л аавтайгаа цуг морь унж өссөн тийм хөдөөний хүү байгаагүй. Харин энэ нөхөр надад багшилдаг байсан байхгүй тий. YouTube дээр ямар хуу бичлэг хийх вэ гэхээс гадна тэгэл англи хэл тэгэл янз бүрийн юмыг энэ нөхөр надад зааж өгч байсан тий. Тэгээд тэрнээсээ болоод янз бүрийн хүнийг дуурайж ингэж бага багадаа бичлэг хийх сонирхолтой болцсон л юм л да тий. Одоо харж байгаа. Энэ бол 15 жилийн өмнөх би. Тий. Тэгээ бас миний нэг хамгийн хийх дуртай зүйл одоо болтол хийдэг 15 жил өнгөрсөн ч гэсэн хийсээр байгаа нэг зүйл бол зураг зурах сонирхол. Тий. Би багасаа л өөрийн гэсэн студи болохыг хүсэн мөрөөддөг байлаа. Тэгээд ингэж иймэрхүү зураг зурдаг байсан. Тэгээд яг яаж YouTube дээр яг ямар хуу бичлэг хийх вэ гэж удаан бодсоны эцэст би бусад YouTuber-уудыг харлаа л да. Стрим хийдэг, аль эсвэл хоол амталж иддэг, тоглоом тоглодог, жимс яадаг, влог хийдэг. Тэгээ яг хөдөөний бичлэг хийдэг YouTube суваг байдаг юм уу гэд харсан чинь ганцхан байдаг юм билээ. Тэр нь энэ ихч. Тий. Z Generation-ийн хүн тийм YouTube суваг байдаг юм лээ. Дан гадаадууд ингэж ийм Монголын нүүдэлчин соёлыг харуулсан бичлэг хийдэг юм билээ. Тэгээд би бодсон юм аа. Хэдий бусад шиг мэрэгжлийн камергүй ч гэсэн үүнийг хийх ёстой гэж. Оо яана нэр бичиж байгаа шүү дээ. Тэгээд л би ер нь YouTube хийхээр болсон. Тэ. Та нар харж байгаа. Эднэрийг харж байгаа үстэй. Харж байгаа бах тэ. Тэгээд дараа дараагийн бичлэгүүдээс маш олон сонирхолтой ер нь тааварлашгүй бичлэгүүд орох болно аа тэгдэг. Ямар нэгэн. Тэгээ ямар ч бичлэгийг минь дуустал нь хамт байсан та бүхэнд баярлалаа. Тэгээд лайк болон subscribe дараа хажууд нь байрлах хонхон дээр дарахаа битгий мартаа. Тэгээд коммент хэсэг дээр коммент бичиж үлдээгээрэй. Тэ. Ямар ч 2025 оны 2 сарын 1-ний өдөр ингээд анх удаа YouTube channel-аа нээгээд ингээд анхны бичлэгээ оруулж байна. Тэгээд тэг subscribe-тай эхэлж байгаа манай YouTube channel хэзээ нэгэн цагт 100 мянган дагагчтай тэ бүр цаашаа илүү томоор харах юм бол сая дагагчтай гэсэн. Ямар ч зогсохгүйгээр явах болно, явуулах болно тий. Тэгээд баярлалаа. Бичлэгийн минь дуустал нь хамт байсан та бүхэнд баярлалаа. Дараа дараагийн бичлэгүүдээр уулзлаа түр зуур баяртай жоохон сандарч байна. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дарахаа битгий мартаарай. Тийм ээ. Дараагийн удаад гэрээсээ бичлэг хийнэ. Тэгэхгүй юм. Давхар тийм дуу хэцүү байна. Тийм ээ. За баяртай. Дууссан уу? Дууссан. Аа. Бичлэг таалагдсан бол лайк болон subscribe.